үзэгчдээ MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн лагуу гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Аймгийн нэгдсэн эмнэлэг зөөврийн эрдэнэтхэн аппаратаа боллоо. Авто замуудад халтраа гулгаа ихээр үүсэж байна. Зуны дугуйгаа өвлийн дугуйгаар солисноор ослох эрсдлээс сэргийлж чадна. Өвс аймагт энэ сарын 24-25-ны өдрүүдэд Монголын хөрөнгийн бирж төрийн өмчт хувьцаат компани нээлттэй өдөрлөг болно. Музей 12-р сарын 20-ны хүртэл хөнгөлөлтөд тарифаар үйлчилнэ. Төрийн албан хаагчдын дунд алтан намар урлагийн наадам зохион байгуулагдана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Эхний мэдээ Монгол Улсын эрүүл мэндийн яам глобал сангийн дэмжлэгтэйгээр аймгийн нэгдсэн эмнэлэг $80,000 буюу 200 гаруй сая төгрөгийн үнэ бүхий зөөврийн эрдэнэтхэн аппаратаа боллоо. Манай аймгийн хувьд сүрьягийн нөхцөл улс аймгийн дунджаас бага байгаа хэдий ч цаашид хөдөө сүм багт хөрч энэхүү зөөврийн эрдэнэтхэн аппаратын тусламжтайгаар сүрьяг эрт оншилж илрүүлэх боломж бүрдэж байна. Манай аймагт зайлшгүй хэрэгтэй байсан эмнэлгийн багаж хэрэгслийн нэг бол зөөврийн дижитал эрдэнэтхэн аппарат юм. Аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгээс энэхүү багаж хэрэгслийг авахаар аймгийн засаг даргын зөвлөл болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд санал хүргүүлж байсан боловч өдийхөр нь шийдэгдэг байсан юм а. Тэгвэл эрүүл мэндийн яам глобал сангийн доох сүрьягийн төслийн хүрээнд тус аппаратыг манай аймгийн нэгдсэн эмнэлэгт хандваллаа. Уг аппарат нь 200 сая төгрөгийн өртөгтэй бөгөөд хүчин чадлын хувьд өдөрт 250 гаруй хүнийг оншилж шинжилгээнийхэн хариуг газар дээр нь түргэн шуурх гаргадагаараа онцлог юм байна. За энэхүү аппаратын гол зорилго бол бид нар наслагдсан бүс нутагт тусмаа Увс аймгийн арга иргэдэд бол сөрийн өвчнийг эртэлрүүлэх, за онцлох эмчилгэт бол энэхүү аппарат үнэхээр үр дүнгээ өгдөг. Сая эрүүл мэндийн яам глобал сан халдвар төвчин судлалын үндэслэлтэй хамтраад бол нийт 5 хүний бүрэлдэхүүнтэй энэхүү аппаратыг яаж ажиллуулах вэ, ямар зорилгоор ашиглах вэ, хэн яаж ажиллах вэ гэсэн талаар бол эмч мэргэжилтнээ сурал семинар хийсэн. Тэгээд одоо бид нар нэгдсэн эмнэлэгт энэхүү аппаратыг хүлээлгэж өгч байна. Тус аппаратын тусламжтайгаар сүрья өвчнийг эрт үед илрүүлж онцлох боломж нээгдэж байгаа юм. Манай аймгийн хувьд 10,000 хүн ам тутамд 6.8 тохиолдол бүртгэгдэж байгаа нь улсын дунджаас бага боловч нас баралтын төвшин дээгүүрт бичигдэж байна. Тэгвэл энэхүү аппарат нас баралтын шалтгаан болоод байгаа сүрья өвчнийг эрт илрүүлж цаашлаад өвчлөлийг бууруулахад ихээхэн түлхэц болно. Бол дижитал аппарат учраас хаач яаж ашиглах бүрэн боломжтой. Зөөврийн дижитал эрдэнэтхэн аппарат учраас бид нар хөдөө орнуудад баг дээр, суман дээр, за аймгийн төв дээр, ер нь үрдсэн сэргийлэх үйлдвэрүүд дээр бүгдэн дээр нь бид нар сүрья өвчнийг илрүүлэх зорилгоор энэ аппаратыг ашиглана. За өнөөдөр аймгийн эрүүл мэндийн газрын бид бүхэн бол аймгийн нэгдсэн эмнэлэгтэй ярьж тохиролцоодоос манай энэ эрүүл мэндийн газрын 2018 оны энэ үйл ажиллагаа дээр бол бид нар энэ 100% сум, давс сум, тариалай сум дээр бол бас сүрья өвчнийг илрүүлэх энэ одоо шинжилгээг хийнэгээд орцсон байгаа. Бид нар одоо үндсэнд 11 сарын 5-6-нд бол 100% сумд очиж энэ аппаратаар үзлэг шинжилгээ хийнэ. Аймгийн эрүүл мэндийн газрын 2018 оны төлөвлөгөөнд тусгагдсны дагуу энэ сарын 11-р сарын 5-6-нд 100% давстад тариалан сумуудад сүрьягийн үзлэг шинжилгээ хийнэ. Энэ үеэр зөөврийн дижитал эрдэнэтхэн аппаратыг ашиглахаар төлөвлөж байна. Өнд хүнчлэн цаашлаад баг 83 нэгдсэн үзлэг шинжилгээнд энэхүү аппаратыг ашигласнаар манай аймгийн эрүүл мэндийн салбарын хөгжилд томоохон хөгжил дэвшлийг авчирч байна. Дараагийн мэдээ өнгөрсөн хоногт эхнэг нутгаар тгээс 12 мм тундас орсон бөгөөд хамгийн ихтгэн малчин суманд 14 мм, баруун түрүүнд 12 мм, Улаангомд 10 мм, цагаан арханд 9 мм орж салхи эхнэг нутгаар 3-аас 10 см, завхан өндөр хангаа наран булаг сумдад 13-аас 16 см хүрч ширүүлсэн байна. За өнгөрсөн шөнөд Увс аймагт бол за ихэнх нутгийг хамарсан цасан одоо шуурлаа. За Улаангом сүмд ч мөн ялгаагүй их хэмжээний бол сас орсон. За өнөө өглөөний байдлаар бол замын автозам бол маш одоо халтиргаа гулгаатай мөстөлтөй байна. За үүнтэй холбогдуулан бол за замын цагдаагаас бас тодорхой зөвлөмж мэдээллийг бас нийт жолооч тээвэрчтэй бас хүргэх гэж байна. За тэгэхээр одоогийн байдлаар бол замын нөхцөл байдал бол тийм ээ. За хот дотор зам төдийгүй хотоос гадагш чиглэсэн замууд бол маш их одоо халтиргаа гулгаатай байна. Жолоочтой хандаж энэ халтиргаа гулгаанаас хэрхэн сэрэмжлэх талаар та бас зөвлөгөө өгөх. За иргэд жолооч нарынхаа энэ өдөр амраг ирье. За өчигдөр өрөөнөөс эхлэн Улаангом сумын болон Увс аймгийн нутагт дэвшүүлж нэлээдгүй хэмжээний цасан болон шороо шуурсан. Энэтэй холбоотойгоор бол аймгийн засаг даргын А682 тооцоо хэмжээр
өнөөдрийн 19 цагаас өнөөдрийн 12 цаг хүртэл Улаанбаамаас гадагш чиглэсэн хөдөлгөөнийг бол хөр хугацаагаар хязгаарласан байгаа. Энэ арга хэмжээний хүрээнд Улаанбаамаас гадагш чиглэсэн улаан уул, гашууны бол чанууны боосонд бол манай цагдаагийн алба багш нар, онцгой байдлын алба багш нар одоо үүрэг гүйцэтгэж ажиллаж байна. За мөн өнөөдөр өглөөнөөс эхлэн бол бас замын цагдаагийн тасгийн алба багш нар маань бас сургууль цэцэрлэх бас иргэд ажилдаа явах үед бол бас замын хөдөлгөөний зохицуулалтанд ажилласан байгаа. Зам маань бол нэлээдгүй халтайгаа гөлөөний үссэн байна. Ийм жолооч нар маань одоо хөдөлгөөнд оролцохдоо хоорондын зайгаа баримтлах бас бие биендээ хүндэтгэлтэй соёлтой оролцох анхааруулж хэлмээр байна. За мөн одоо тээврийг хэрэгжлэхээ бүрэн бүтэн байдлыг хангах. Одоо ялангуяа зуны дугуйгаа сольж өвлийн дугуйтай болох. За хөдөө орон нутагт зорчихдоо тээврийг хэрэгжлэхээ бүрэн бүтэн байдлыг хангаж тээврийг хэрэгжлэх байвал зөв шаардлагатай эд зүйлсээ бас авч явахыг бас анхааруулж хэлмээр байна. Альтраа гулгунаас үүдэлтэй одоо осол зөрчил бүртгэгдсэн үү энэ? За өчигдөр орой цас урсны дараа бол нэг зам тойрын ослныг бүртгэгдсэн байгаа. Тэр маань одоо хуулийн хүрээнд бол маа замын цагдаагийн тасаг дээр бол шалгагдаж байж байна. Өөр бол онц ноцтой аймаг хэмжээнд онц ноцтой зам тойрын осол хэрэг одоо бол бүртгэгдээгүй байна. Тэр нь одоо гадагш чиглэх жолоочтой хандаж одоо юу гэж захимаар байна? Орон нутгийн нийтийн тээвэр зам одоо орон нутг руу чиглэсэн жолоочтой. Энэ жолоочтой гол нь тээврийг хэрэглэхээ бүрэн бүтэн байдлаар хангах. Мөн одоо тэр халдвараа гулгаатай байгаа учраас дугуйныхаа стандарт норм шаардлагын дагуу өвлийн дугуйнхаа стандарт нормын дагуу тээврийг ихтэй байрлуулах. Одоо халдвараа гулгаанаас өглөөний байдлаар ихтэл уулзуур дээр ирчээд дугуй шарваад хөдөлгөөнд оролцож чадахгүй байгаа байдлууд бол нэлээдгүй гарч байна. За мөн хүн тээвэрлэхдээ хүн ачаа тээвэрлэх журмын стандарт шаардлагыг хангаж хөдөлгөөнд оролцохыг бас анхааруулж хэлэх л байна. За тэгэхээр иргэд жолооч нартай бас замын цагдаагийн тасгаас бас тодорхой мэдээлэл зөвлөмжийг бол хүргэлээ. Тэгэхээр одоо ер нь бол Улаангом төдийгүй Увс аймгийн ихэнх нутагт бол цас орсон. За зам маань одоо гөлөнтөө одоо мөсдсөн байдалтай байна. Тиймээс иргэд жолооч нар маань хариуцлагатай байж за дүрмээ баримталж хоорондын зайгаа зам үн барьж техникийн бүрэн бүтэн байдлыг бол сайтар хангаж одоо хол замд гарах зам үн хот дотор бол дүрм журмаа баримталж одоо хөдөлгөөнд оролцохыг нийт жолооч нартаа анхааруулж байна. Зам үн түнчлэн одоо өвлийн дугуйгаа сольж амжаагүй байгаа жолооч нар маань яаралтай одоо зуны дугуйгаа өвлийн дугуйгаар солих нь таныг одоо эрсдлээс ямар нэгэн эрсдлээс бол хамгаалах юм а гэдгийг бол замын цагдаа хэлж байна. Дараагийн мэдээ Монголын хөрөнгийн бирж төрийн өмчит хувьцаат компани орон нутгийн иргэдийн үнд цаасны зах зээлийн талаарх мэдээллийг дээшлүүлэх ажлын хүрээнд зах зээлийг зохицуулагч болон мэргэжлийн байгууллагууд Эрдэнэс 5 толгой хувьцаат компанитай хамтран хөрөнгийн зах зээлийн нээлттэй өдөрлөг арга хэмжээг энэ сарын 24-25-ны өдрүүдэд манай аймагт зохион байгуулж байна. Монголын хөрөнгийн бирж төрийн өмчит компани нь орон нутгийн иргэдийн үнэт цаасны зах зээлийн талаарх мэдээллийг дээшлүүлэх ажлын хүрээнд зах зээлийн зохицуулагч болон мэргэжлийн байгууллагууд Эрдэнэс 5 толгой компанитай хамтран хөрөнгийн зах зээлийн нээлттэй өдөрлөгийг 2018 оны 6 дугаар сард Булган Дархнуул орхон аймагуудад амжилттай зохион байгуулсан байдаг. Тэгвэл орон нутгийн дараагийн өдөрлөгийг Увс аймагт 2018 оны 10 дугаар сарын 24-25-нд, Баялгийн аймагт 27-ны өдөр, Ховд аймагт 29-30-ны өдрүүдэд аймгийн засаг даргын тамийн газрын байранд тус зохион байгуулж, хөрөнгийн зах зээлийн суурь ойлголтууд, хувьцаа, бондын арилжаанд хэрхэн оролцох, хөрөнгийн зах зээлээс компаниуд санхүүжилт татах боломж зэрэг сэдвээр сургалт явуулахаас гадна Эрдэнэс 5 толгой компанийн үйл ажиллагаа иргэдэд олгосон хувьцааны талаарх дэлгэрэнгүй мэдээлэл 1991 оны хөрөнгө оруулалтын эрхийн бич буюу ягаан цэнхэр тасалбартай холбоотой дансны мэдээллийг шүүх, ноогдлын шин мэдээллийг өгөх, арилжааны данс нээх, иргэдийн өргөдөл гомдлыг хүлээн авч шийдвэрлэх зэрэг олон талт ажлуудыг зохион байгуулж байна. Өнөөдөр иргэдэд аймгийн засаг даргын тамийн газрын иргэний танхимд мэдээлэл өгч данс нээх, дансны үлдэгдэл шалгах зэрэг үйлчлэгийг үзүүлсэн бол маргааш буюу 25-ны өдөр 15 цагаас ойрт хөгжим жүжигийн театрт иргэдэд дэлгэрэнгүй мэдээллийг өгнө. Цэнхэр ягаан тасалбар гэж яригддаг. Одоо 91 оны өмч өвчлөлөөр одоо ямар хувьцаа авч ийсэн, тэр маань ямар үр дүнтэй явж байгаа. Одоо магадгүй ноогдлаш хуваарлсан бол хэдэн төгрөг хаана явж байгаа. За тэгээд цаашлбал Эрдэнэс 5 толгойн одоо хэдэн шиг хувьцаа байна. Одоо энэ хувьцаа эргэлтэнд ороход ямар одоо зүйл үүрэгтэй байгаа юм гэдэг мэдээллүүдийг бол нэг доороос авах юм боломжтой юм аа. Нөгөөтэйгөр бол бидний дагалт дээрсэн үнцаасны компаниуд дээр бол хувьцааны дансыг бол нийлгэх юм
бүрэн боломжтой байгаа. За хөрөнгөний бирж бол өөрсдийн албан ёсны гишүүн цасны брокеринг компаниудаас тодорхой төлөөллүүдийг бол авчирч уг үйл ажиллагаанд оролцуулж байгаамаа. За нөгөө төгөр бол бас яг иргэдэд одоо хувьцаа гэж юу юм, хөрөнгөний зах зээл гэж юу юм. За цаашлаад Эрдэнэс 5-7 гэдэг компани түүний хувьцаа нь ямар учиртай юм бэ гэдэг талаар бол 25-ны 13 цагаас бол ойр театрт одоо нэгдсэн сургалт зохион байгуулна. Энэ мэдээлэл бол нийт иргэдийг бол урьж байна. Эрдэнэс 5-7 оны 1072 ширхэг хувьцааны данс нээх ажил улс орон даяар үргэлжилж байна. 2012 оны 4-р сарын 11-ний өдрөөс өмнө төрсөн хүмбэр хувьцаа эзэмшиж байгаагаас одоогийн байдлаар данс нээлгээгүй 1.9 сая иргэн байгаа гэсэн тоо мэдээлэл байгаа юм а. Тэгвэл дансаа нээлгэж амжаагүй байгаа иргэд иргэний үнэлэхээ 5,000 төгрөгийн хамт бүрдүүлж нээлттэй өдрөлгийн үеэр данс нээлгэх боломжтой юм а. Иргэн мөргөн эзэмшиж байгаа Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас дэргэдээ 1000 хувьцаа мэдээллийн төвийг ажиллуулж байгаа. Энэ ажиллуулж байгаа зорилго маань ер нь Монгол улсад одоо 2012 оны 4 сарын 11-ээс өмнө төрсэн Монгол улсын иргэн бүр Эрдэнэс 5-7 хувьцаат компани хувьцааг эзэмшиж байгаа учраас энэхүү хувьцаагаа хэрэглэх, ашиг орлогоо нэмэгдүүлэх, орлогын шинэ хөөсөр болох юм боломж нэгж. Энийгээ боломж гэж харахын тулд Эрдэнэс 5-7 хувьцаат компаниас мэдээллийн төв байгуулад өнөөдөр Монголын хөрөнгөний бирж үн цасны төвлөрсөн хадгаламжийн төв за холбогдох брокер дилерийн компаниуд буюу мэргэжлийн байгууллагуудаа увс аймагт 2 хоногийн хугацаанд одоо иргэдэд үн цасны зах зээлийн талаар одоо нэг цагийн үйлчлэгээ үзүүлэх үйл ажиллагаа зохион байгуулж байгаа. Эрдэнэс 5-7 хувьцаат компани маань ер нь өнгөрсөн он жилүүдэд иргэдийнхээ одоо хувьцааг амлуулахтай, иргэдийнхээ хувьцааг ногд ашиглах үйл ажиллагаа огт зохион байгуулдаг. Энэ 2019 оноос эхлээд Эрдэнэс 5-7 хувьцаат компани ашигтай, орлоготой ажиллаж байгаа учраас иргэн бүртээ одоо хувьцаа эзэмших, ногд ашиг өгөх юм боломж олгож. Ингээм бол иргэн хүн маань хувьцаа эзэмших маань өөрийн зүгээс бас бэлтгэх шаардлагатай зүйлсүүд байгаа. Тийм учраас энэ бэлтгэл ажлыг холбогдох мэргэжлийн байгууллагуудаа хамтраад нээлттэй өдрөлийг зохион байгуулж байгаа. Энэ хугацаанд бас иргэд маань бид нар дээр ирээдээ хүн төлбөргөө мэдээлэл зөвлөгөө авах, заа боломжтой болоод дансаа нээлгэх энэ ажлыг нэг цэгээс зохион байгуулна. Мөн иргэдтэй зориулсан сургалт мэдээллийн үйл ажиллагаанд иргэд маань өргөнөөр оролцох юм бол бас иргэд одоо хөрөнгөний зах зээл Монгол улсад хөгжих, иргэд бас хамгийн гол зүйл нь Эрдэнэс 5-7 хувьцаат компани хувьцаа иргэн хүн өөрөө 1072 хувьцаа маань ямар учиртай талаар одоо өөрөөсөө ойлголттой мэдлэгтэй болох ийм ач холбогдолтой өдрөлөг зохион байгуулж байна да. Хөдөө суманд суугаа аав ээж, ах дүүс нь ногоон цэнхэр тасалбар эзэмшиж байгаа бол энд байгаа холбогдох хүмүүс нь регистрийн дугаарыг нь мэдж байгаа бол хэлж өгснөөр хэдэн ширхэг хувьцаатай эсэх, хувьцааны зах зээлийн эргэлтэнд орсон эсэх талаарх мэдээллийг авч болох юм байна. Жил бүрийн 10-р сарын 23-ны өдрийг дэлхийн цоохор ирвэс хамгаалах өдөр болгон тэмдэглэж байхаар шийдвэрлсэн байдаг. Монгол улсад одоогийн байдлаар 800-аас 1000 цоохор ирвэс бүртгэгдсэн бөгөөд энэ нь дэлхийн цоохор ирвэсийн 20%-тай тэнцэж буй үзүүлэлт юм а. Цоохор ирвэс улаан номд орсон дархан цаасд амтан агны хориотой хадасгатай өндөр ууланд амьдардаг. Бие нуурт нь 103-аас 130 см, жин 23-аас 41 кг, 14 м хүртэл хол үсрэх чадвартай амт юм а. Ирвэс 10-аас 13 насалдаг аргал янгар тарвага дуулаа мэрэгч амьтдаар хоолддог юм а. Өөрөөр хэлбэл цоохор ирвэсэн өндөр улсын экосистемийн эрүүл байдлыг хадгалагч гол амьт юм а. Ээжийн хотод жилбэр уламжлалуулгын зохион байгуулагддаг цахилгаан автомашин болон түүний шилдэг технологи олон улсын үзэсгэлэн энэ сарын 18-наас 21-ний өдрүүдэд болж өнгөрлөө. Энэхүү үзэсгэлэнд дэлхийн улс орнуудын 2500 гаруй шинэ технологи бүхий автомашин танилцуулагдажээ. Энэхүү үзэсгэлэн яармагт Монгол улсыг төлөөлөн бэлэг дэс сургуулийн дэргэдэх бэлэг эрдэм шинжилгээ, судалгааны төвийн хамт олон өөрсдийн бүтээсэн салбо буюу аянган мотор нэртэй цахилгаан мотор бүхий машинаар анх удаа оролцсон байна. Энэхүү машин нь өөрөө өөрийгөө цэнэглээд явдаг, гаднаас ямар нэгэн цахилгаанаар сэнгэлүүлэхгүй, өндөр үнэтэй батарей хэрэглэхгүй зэрэг онцлогоор өндөр үнэлэг авч зохион бүтээгчид Бээжингийн олон улсын наадмын тэргуун шагналын эзэн болсон байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд ургац хураалтын ажил дунджаар 84.1% байна. Энэ нь 3 хоногийн өмнөх дүнтэй харьцуулахад 7%-аар өссөн үзүүлэлт юм а. Таримлын төрлөөр авч үзвэл хөр тарианы 82.9%, төмөсний 99.9%, хүнсний ногооны 99.9%, тэжээлийн 80.6%, тосны ургамлын 57.3%-ийг хураан аваад байгаа гэсэн үг юм а.
Өөрөөр хэлбэл өнөөдрийн байдлаар 51 мянган гааг ангилан хадаж нийт 283.2 мянган гаагаас 373.4 мянган тонн үр тариа, түүнээс 358.1 мянган тонн улаан буудай, 13 мянган гаагаас 160.5 мянган тонн төмс, 8.3 мянган гаагаас 93.2 мянган тонн хүнсний ногоо, 45.5 мянган гаагаас 108.6 мянган тонн дижэл, 33.1 мянган гаагаас 15.8 мянган тонн тосны ургамал тус хураан аваад байгааг 2018 оны ургацын урьдчилсан баланстай харьцуулан харуулж байна. Будапешт 2018 дэлхийн арга шалралт тэмцээний эмэгтэйчүүдийн 65, 68, 72, 76 кг-ийн жингийн хагас шигшээ барилдаан өчигдөр 10 дугаар сарын 23-ны өдөр болж өндөрлөлөө. Тэмцээний эмэгтэйчүүдийн 72 кг-ийн жинд Монгол улсын гавьяа тамирчин Очирбатын насан бурмаа хагас шигшээд бүгд наримдах Хятад ард улсын Ван Хуаныг цэвэр ялснаар алтан медалийн төлөө барилдахаар шалгарлаа. Дэлхийн дивизионээс 4 дахь медалийн болцлоо гадвын насан бурмаа өнөөдөр шигшээ барилдаанд дэлхийн аварга шалралт тэмцээний хүрэл медальт Панамерикийн 3 удаагийн аварга Канадын Юстина Ди Стасито хүч үзнэ. Чөлөөт бүхийн дэлхийн аварга шалралт тэмцээний эмэгтэйчүүдийн 59 кг-д олон улсын хэмжээний майстер Баатар Жавын шовдор хүрэл медалийн төлөв барилдаанд Панамерикийн аварга Мексикийн бүх Ванилаг 4-2-оор ялснаар дэлхийн данстай тамирчин боллоо. Будапешт 2018 дэлхийн аварга шалралт тэмцээнээс манай мөхчүүдээс авсан 2 дахь хүрэл медалийг ийхүү шовдор эх оронд авчирлаа. Тэр өнгөрсөн жил Парист медалийн Остроос атгалдсан харин Будапештэд энэ алтай газарч дэлхийн аварга шалралт тэмцээний медаль болсон юм а. Монгол улсын гавьяа тамирчин насан бурмаагийн шигшээ барилдааны мэдээллийг маргаашийн хөтөлбөрөөр хүргэх болно. Дараагийн мэдээ, музейн хамт олон үзэсгэлэнгийн танхимуудаа шинжилсэн дэглэлт хийж 10 дугаар сарын 22-наас 12 дугаар сарын 21-нд дуустал ард иргэд байгууллага хамт олонд хөнгөлөлтөй тарифаар үйлчлэхээр боллоо. Увс аймгийн музей анх 1948 онд аймгийн захиргааны байранд орон нутгийг судлах кабинет нэртэйгээр байгуулагдаж байсан юм а. Үндэснийхээ түүх өв соёлын онцлогийг хадгалж хамгаалах, судлан сурталчлах, хойч үед хөвлөн уламжлуулах, соёлын үйлчлэгээ үзүүлдэг музейн хамт олон түүхт 70 жилийнхээ ойгоо өнгөрсөн 8 дугаар сард тэмдэглэн өнгөрүүлсэн байдаг. Ойн хүрээнд бүгд наримдах Монгол ард улсын Баатар, хөдөлмөрийн Баатар, маршал хэмжээгийн Цэдэн балын танхимд шинжилсэн дэглэлт хийж, угсаатны зүүн танхимд их дүүх өв соёл нэртэй үзэсгэлэн, байгалийн түүхийн музейтэй хамтран хэр хязгааргүй зорчигчид нэртэй 56 төрлийн шуудын үзэсгэлэн тус дэлгэн толилуулж ойгоо тэмдэглэн өнгөрүүлсэн юм а. Ойн хүрээндээ дэлгэгдсэн бүтээлүүдийг энэ сарын 22-ноос 12 дугаар сарын 20-ны хүртэл ард иргэд байгууллага хамт олонд хөнгөлөлтөй үнээр үзүүлэхээр боллоо. За 2018 оны 8 сард манай Увс аймгийн музейн түүхт 70 жилийн болсон байгаа. Үүнтэй холбоотойгоор манайх Увс аймгийн музейн Цэдэн бал даргын танхимд шинжилсэн дэглэлт хийж найруулан тавьсан байгаа. Мөн дээрээс нь угсаатны зүүн танхимд болохоор их түүх өв соёл нэртэй Увс аймгийн түүхэнд толбогдох түүхэн бие хүмүүсийн үзэсгэлэн дэглэсэн байгаа. Мөн хотоос байгалийн түүхэн музейтэй хамтран хил хязгааргүй зорчигчид гэсэн нэртэй 56 нэр төрлийн шууд үзэсгэлэн нэрсэн байгаа. Үүнтэй холбоотойгоор сургууль цэцэрлэгийн хүүхдүүд болон ард иргэдийг манай музейгаар хөнгөлөлтөй үнээр үйлчилж байгаа. Манай музей нь 2018 оны 12 сарын 20 хүртэл тэгээд энэ хугацаанд болохоор гэр бүлийн багц гэж гарсан байгаа. Сургууль цэцэрлэгийн багц гэж гарсан байгаа. Цэцэрлэгийн хүүхдүүд 500 төгрөгөөр үздэг байсан бол 40 хүүхэдтэй анги гэлэгт 10,000 төгрөг өгөөд ангиараа музей үзнэ гэсэн. Мөн дээрээс нь сургуулийн хүүхэд 1000 төгрөгөөр үздэг байсан бол манайх 500 төгрөгөөр үзүүлж байгаа нэг хүүхдийг. За мөн дээрээс нь насанд хүрсэн хүн 3000 төгрөгөөр үздэг байсан бол 10-аас дээш хүн нэрлээ гихт 1500 төгрөгөөр үзэх боломжтой байгаа. Тэгэд гэр бүлийн багц гээд 5000 төгрөгөөр нэг гэр бүл 5000 төгрөг өгөөд музей үзнэ гэсэн. За мөн дээрээс нь ажлын өдрүүдэд захиалга өгөөд амралтын өдрүүдээр үзэх боломжтой байгаа. Хөнгөлөлтөй тарифт сургуулийн хүүхэд 500 төгрөг, байгууллага хамт олноороо 10-аас дээш хүн үзүүлэн 1500 төгрөгөөр гэр бүлээрээ 5000 төгрөгөөр үзэх боломжтой юм а. Мөн музейн хамт олон ажлын өдрүүдэд захиалга авч амралтын өдрөөр мөн үйлчлэж байна. Дараагийн мэдээ, аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар нархан 3 дугаар цэцэрлэгтэй хамтран төрийн байгууллагын ажилчдын дунд алтан намар урлагийн наадмыг 3 дахь жилдээ зохион байгуулахаар боллоо.
Аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын залуучуудын хөгжлийн хилтэс нархан 3 дугаар цэцэрлэгтэй хамтран төрийн байгууллагуудын хамтын ажиллагааг өргөжүүлэх, албан хаагчдын чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх, байгууллага хамт олонны авьяасыг хөгжүүлэх зорилготой Алтан намар урлагийн наадмыг 3 дахь жилдээ зохион байгуулахаар боллоо. Тус урлагийн наадамд аймгийн болон 19 сумд үйл ажиллагаа явуулж байгаа төрийн байгууллагуудын албан хаагчид баг болж оролцох юм а. За аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын залуучуудын хилцээс 3 дахь жилдээ Алтан намар урлагийн наадмыг зохион байгуулахаар болсон байгаа. Тэгэхээр энэхүү наадамд бол төрийн байгууллагын албан хаагчид бас оролцож урлагийн авьяасаа сорин өрсөлддөг байгаа. Энэ жилийн хэмжээнийг бол манай байгууллагаас гадна 2 жил дараалал нь нэг болно. 2 дугаар байрыг эзэлж байсан нархан 3 дугаар цэцэрлэгийн хамт олонноос хамтран зохион байгуулагчаар бид бүхэндээ оролцож байгаа. Тэгэхээр энэхүү наадмыг бол 10 дугаар сарын 26-нд 27-ны өдрөөс зохион байгуулахаар тов гарсан байгаа. Тэмцээний техникийн зөвлөгөөн бол 10 дугаар сарын 25-ны 15 цагт болох гэж байгаа. Тэгэхээр оролцогч төрийн байгууллагын албан хаагчид маргааш буюу 25-ны 15 цагтаас техникийн зөвлөгөөнд идэвхтэй оролцохыг бас энэхүү мэдээлэлээр дамжуулан уриалж байна. Намар урлагийн наадам, багийн мэндчилгээ, хамтлаг дуу, дуэт дуу гэсэн 3 төрлөөр 10 дугаар сарын 26-27-ны өдрүүдэд ойрд хөгжим жүжигний театрт зохион байгуулагдах юм а. Уг тэмцээний техникийн зөвлөгөөн 10 дугаар сарын 25-ны өдрийн 15 цагт аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын хурлын танхимд зохион байгуулагдах тул оролцох багуудын төлөөллөд ирж техникийн зөвлөгөөнд оролцохыг хүслээ.